Сайн бацхан уу бүгд энэ өдрийн минь төргий Мишель Экспогоос мэдээлж байна. Боловсрал шинжилгээ 2016 нэртэй үцэглийн яармаг гарч байна. За энэхүү яармагийг боловсрал соёлын шинжилгээ ухааны яам, за мөн хөдөлмөрийн яам, ихтэй сургуулиудын консорциум, хувийн ихтэй сургуулиудын холбоо, мөн техник мэрэгжлийн сургуулиудын холбоо болон Мишель Экспо хамтран зохион байгуулж байгаа юм. За үцэглийн яармагт 6.10 гаруй дэд ихтэй сургуулиуд оролцож байгаас гадна за дотоодын төрийн өмчийн болон хувийн 70 гаруй ихтэй сургуулиуд сургалтын төвд оролцож байгаа юм. Боловсролын талаарх мэдээллүүд, за мөн эсэлтийн талаарх мэдээлэл, тэтгэлэгт хэрхэн хамрагдах талаар болон за Монголын болон олон улсын боловсролын чиг хандлага хэрхэн явагдаж байгаа талаар мэдээлэл авах боломжтой юм. Ингээд хамтдаа үзэглэнгээ сонирхцгоё. Тэгэхээр Монголын ихтэй сургуулиудын консорциум нийслэлийн боловсролын газар Мишель Экспо групп хамтраад энэ боловсролын яармаг үзэсгэлэнг 9 дэх жилээр зохион байгуулж байгаа. Тэгэад жилээс жилд энэ яармаг үзэсгэлэн маань улам хүрээгээ цар хүрээгээ тэлж байна. Үйл ажиллагаа ч улам өргөжж байна. Тэгээд үндэсний сургуулиуд оролцохоос гадна одоо олон улсын нэр хүндтэй домоохон сургуулиуд бас оролцдог болсон. Тэгэхээр Монголын ихтэй сургуулиудын консорциумын хувьд бол бид нарын гишүүн сургуулиудынхаа хөтөлбөрүүдийг зөв танилцуулах. Тэгээд 12 дугаарын төгсөж байгаа хүүхдүүдэд мэрэгчлээ сургуулаа зөв сонгохтон туслах ийм зорилго агуулсан. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад 102 ихтэй сургууль үйл ажиллагаа явуулж байна. Нийт ялангуяа одоо 12 дугаарын төгсөж байгаа ерөнхий боловсролын сургууль мэрэгчлээ сонгох гээд хичээж байгаа хүүхдүүдэд хамгийн гол нь энэ олон улсад магадлан итгэмжлэх үндэсний олон магадлан итгэмжлийн байгууллагаар магадлан итгэмжлүүлсэн хөтөлбөрүүдийг илүү сонгох нь бол их зөв шүү гэдгийг бас бид нар багш хүмүүсээ зөвлөдөг. Тийм учраас өнөөдөр энэ магадлан итгэмжлэгдсэн номхон хөтөлбөрүүдийг илүү их тайлбарлаж бидэнд ярьж ач холбогдлын илүү их ойлгуулахыг хичээж байна. Өнөөдөр бол манай төгсөгчд маань бол одоо сургуулийн сонголт бол маш их болсон. 100 сая дурдгаж байгаагаар бол 103 ихтэй сургууль байна гэж байна. Эдгээр дотроос төгссөн сургуульчд маань бол одоо яг өөрт хэрэгтэй сургуулаа өөрт хэрэгцээтэй мэрэгчлээ сонгож авахд бол асар их ач холбогдолтой. Одоо нийт бүх сургуулиуд одоо энд ингээ үзэсгэлэн ярмагаа гаргаад
одоо мэдээлэл бол чөлөөтэй өгч дээ тийм ээ. Эцэг эхчүүд ирээд хүүхдтэйгээ өөрсдөө нь хамт ирээд ингээд харилцаа ярилцаад ямар одоо сургууль сонирхож чинь ямар мэрэгжил сонирхож чинь бүр наривчсан мэрэгжлүүд хүртэл ингээд байж байгаа юм л та. Энэ нь бол маш онцлогтой. Энэ дээр бол одоо хамгийн ач холбогдолтой юм нэг дороос ингээд бүх мэдээллийг авах ач холбогдол байгаа шүү дээ. Эцэг эхчүүд яг сургууль сургуулаар ингээд очиод явах явдаг тийм ээ. Очисон сургуульд магадгүй хүүхдийнх нь тоон гүйтсэн байж болно. Эсвэл оноон дутаж болно. Ингээд явахад бол цаг зав тий одоо зардал их гарна шүү дээ. Тийм учраас нэг доор одоо ингээд бүх эцэг эхчүүд сургуульт маань энэ үзэсгэлэн үзчих юм бол нэг доороос бүх мэдээлэл аваад ингээд одоо сургуулаа бүрэн сонгочих боломжтой.